би Монгол буцмаар байсан. Үнэхээр би шантраад би Монгол буцмаар байсан заяа. Сайн байцгаана уу? Миний дараагийн бичлэг тавтаа морил. Би өнөөдрийн бичлэгээр болохоор янз бүрийн юм тайлбарлахгүй, янз бүрийн юм үзүүлж харуулах юм байхгүй, авсан юм гайхуулах юм байхгүй. Зүгээр яг өөрөө тийм ярьсан бичлэг хийх гэж байна. Ер нь бол подкаст маягийн. Гэхдээ бас жоохон өөрийнхөө нөгөө реакшн эдрийг харуулж байгаа болохоор арай бас өөр байх гэж найдаж байна. Гэхдээ миний бичлэг заавал хүн болгонд хэрэгтэй байх албагүй. Хэрэггүй хүндээ хэрэггүй, хэрэгтэй хүндээ хэрэгтэй байх. Тэгээ миний ярьж байгаа юмнаас ийм байд юм уу гэсэн ойлголтыг ч юм уу мэдээллийг бас аваасаа гэсэндээ энэ бичлэгийг ингээ хийж байна. Энэ бичлэг хийх болсон шалтгаан маань өчигдөр орой ингээд дундах гад хэвтчихсэн. Тэгсэн чинь тэгэл би ер нь ундахынхаа өмнө ер нь янз бүрийн юм амар их боддیں۔ Тэгээд за энэ Солонгост анх ирээд ямар байсан, тэгээ өнөөдрийг хүртэл ямар байгаа, хэцүү зүйл юу байсан, тиймэрхүү юм бодож агаад за нэрээ энэ талаараа бас энэ Солонгост ирэх байгаа оюутан дүүнар ч юм уу, тэгээ энд анх ирэх байгаа, ирж ажиллах байгаа, амьдрах байгаа ч юм уу, тиймэрхүү хүмүүс байх юм бол бас хэрэгтэй юм болоо гэж бодоод ийм юмны талаар нэг бичлэг хийгээд үзье гэж би бодсон. Гэтэ намаа их амар олон хүн үзэж мүзэл ингээл пупа гэдэггүй л дээ. Гэтэ яг хөө зүгээр л хэрэгтэй байх. Дараа нь би өөрөө ч энэ бичлэгийг үзээд энэ үед ийм бодолтой байсан минь одоо миний бодол жоох ингэж өөрчлөгдөжээ ч юм уу. Бас тийм бодол төрж магадгүй гэж бодож байна. За тэгээ би энэ дэвтэр дээрээ яг анх Солонгост ирсэн. Тэгээ өнөөдрийг хүртэл ер нь Солонгос улс ямар байна? Надад ямар байсан? Анх би энд ирээд ямар байсан? Ямар үзэл бодолтой байсан? Юу нь хэцүү байсан? Гэт ер нь сайн муу, ер нь бүх талыг өөртөө тохиолдсон зүйлүүдийг ярих гад энд сууж байна. Тэгээд анх ирсэн үеэсээ ахуулаад би та нарт ярив. Анх ирэхэд бол яг би Солонгос сурна, энчээ сурна, ажил хийн. Монголд ахт бол амар их ингэж боддогсэн. За би өөртөө хэлийн сураад яг бүр ээж таад хийж ярьжсэн байхгүй. Ээжээсээ би нэрээ Солонгост очиж хэлийн сураад тийм эмнэлэгт орчуулагч хийнэ. Хилээсээ сайн суртаад эмнэлэгт орчуулагч хийгээд тийм өөртөөс амар ажил хийн минь гэж яг ярьсан зав бүр ээж таа тэгж яриад ээж маань амар дэмжлээ. Өөст миний охин тэгэрэ мэгэрэ гэж тэгж ярьжсэн. За тэгээд нөгөө тэгж ярьдаг бодолтой хүн чинь энд ирсэн. Коронагийн үед ирээд 14 хоног ахиндаа карантинд байсан. Тэгээд сургуулийнхаа дотор хайранд ирж байх хэрэгтэй гэж сургуулийн дотор хайранд ирсэн. Манайх тэр үед болохоор хичээл маань онлайнаар ордог байсан. Бүгдээрээ зүүмээр хичээлээ ороод тэгээ явдаг гэсэн. Тэгээд хэлний бэлтгэлч угаасаа 7 хоногийн 5 өдөр орно, 1-5 дахь өдөр хүртэл орно. Хасаан буцаанд намарна. Тэгээд миний толгойд бол угаасаа л ер нь Солонгост ирэх гэж байгаа хүн болгоны толгойд нөө ажил хийн гэсэн бодол байдаг штэ. Ер нь угаасаа оюутан болоод ирж байгаа хүүхдүүд ч одоо тэгэл энд нэг 3 сарын аяллаар ирж байгаа хүмүүс ч гэсэн хэдэн төгрөг хураагаад буцъя гэсэн бодолтой байдаг. Тэгээ яг тэрний жишгээр би ч гэсэн би угаасаа Монголоос ирэхдээ надад нэг их мөнгө байгаагүй. Яг үндэ би 200,000 вон л энд ирсэн. Ягаад тэгэхээр ахынд байгаа бас нэг ойр зургийнхаа юмаа зохицуулаад өгчих гах гэж ээж маань бодоод тэгээд би энэ чинь 200,000 вонтой ирсэн. За тэгээд ирээд хамгийн анх шоконд орсон юм заяа. Бүр хамгийн анх Солонгост ирээд шоконд орсон юм юу гэж би карантинд байгаа. Карантин зүүн гарч болохгүй. Гэхдээ гэртээ уцаа үлдээгээд би хэрэглэл авах гээд миний сарын тэмдэг ирсэн байсан. Хэрэглэл авах гээд СУ орсон. СУ ороо хэрэглээ аваад уншуулсан чинь тэр нь 9,800 вон заяа. Би бүр тэрийг хараа шоконд ороод. Тэгээ ажил нөгөө тэр үеийн сэтгүүн маань болохоор бүх мөнгөө Монгол руу шилжүүлж боддог. Тэгсэн чинь 20,000 болцсон. Би 20,000-аар даамсаг авчлаа гэж шоконд оролцоо. За тэгээд тэрсэн шокноос тэгэл явандаа гарсан баг. За тэгээд хичээл ороод 1-5 дахьт нь хичээлдээ явлаа. Хичээлдээ суугаад хасаан буцаанд нахындаа ирээл тэгэл 1-5 дахьт хичээлдээ явал манай найзуудтайгаа би хамт сурдаг гэсэн баггүй юу? Манай их сургуулийн 2 найз. Тэгээ бид гурав ярилцсны үндсэн дээр бид гурлаа хасаан буцаанд ажил олж хийгээд.
Тэг хөөрхөн амт бид гур хаанаас яаж ажил болохоо мэдэхгүй. Тэг бид гурав хэлэхгүй. Тэгээд чаавс тэгэл гуруула нөгөө эндхийн нөгөө какао ток гэдэг манай Монголд бол Facebook гэдэг чинь эндхийн одоо Facebook гэх юм уу да юу юм. Энэний нэг группт орчихсон энэчээсээ хайгаад тэгээ нэг ажил олж хийжсэн. За тэр үед ч угаасаа нөгөө хэл аахгүй, тэгээ нөгөө солонгос хүмүүсийн хэлсэн ярьсан юмыг сайн ойлгохгүй, тэгээл нөгөө солонгосч амар ойрлол бойлч гээд байгаа мó, хийч гээд байгаа мó, амарч гээд байгаа мó, тарч гээд байгаа нь ч мэддэхгүй заяа. Тэгэл анх бол нэг тиймэрхүү ингээл манаралттай байсан. Надад бол тухайн үед бол ажил хийж мөнгө олох нь надад амар чухал байсан. Ягаад гэхээр би нөгөө хэрэглээнийхээ мөнгийг өөрөө олмоор байгаа. Ээж аав маань өгье гээд байгаа юм. Тэгэл би агаагаасаа авах надаас амар хэцүү. Манай ах чинь ингээл хүүхдүүдтэй тэгэл бас өөрийнхөө амьдралыг яа гин тэгэл би ээж аваасаа Монголын мөнгө чийшээ хувирж ирэхээрээ бүр чаавс штэ 100,000 төгрөг явуулахад нэг 30,000 вон л болж ирдэг байхгүй юу? За байлээ 40,000 вон. Тэгэл энд чинь 40,000 вон чинь нэг юм болохгүй. Нэр үнэхээр юм болохгүй. За тэгэл би чи ажил олж хийх. Тэгэл тэр нэг анх хийсэн ажил манай найзуудтайгаа анх хийсэн ажил гой сайхны үйлдвэрээс таарад тэрнийхээ хагсан буцааны нөгөө хүмүүс авдаг. Тэг тэнцээ нэг хэдэн 7 хоног бараг сар гарan ажиллаж үзсэн баха. За тэгээд ажил олох нь анх ирээд ажил олно гэдэг асуудал бол амар их. Ягаад тэгэхээр за ажил гаргаж болно гэхдээ солонгос хүн чамайг инктэй хий бол одоо амар гар ор гэж хэлэх энийг хий гэж хэлхийг ойлгохгүй өөдөөс нь хараа зогсоод байна гэдэг чинь амар асуудал болчихж байгаа байхгүй юу. Тэгээ тэр хүн амар стресстэй нь тэгээд над руу уурлаж те ойрлон чарлна. Тэг дургуйцлаа илэрхийлнэ. Тэгэл тэр үед чинь яг тиймэрхүү мэдрэмж аавна гэдэг чинь ингээл амар зүрх хөвгдөг гэсэн даа. Би ч яаж жоохон аим хаа. Тэгэл амар ингээ зүрх хөхөл. Тэгэл дахиад ажил хийхээс амар хашраал. За тэгэл явж явсараагаал тэгэл аяанда тэг болох нь болсон. Тэг ажлын асуудал маань тэгээд анх ирэхэд нэг тиймэрхүү тэг ингэж явсараад нэг учир нь олсон. За тэгээд дараагийн нэг асуудал бас шинэ гарч ирсэн. За тэгээд тэр нь юу байсан гэхээр хоол. Дотор байранд амьдарч байгаа бид нар дотор байрныхаа одоо хоолны газраас хоол идэнэ. Анх ирээд өдрө болгон халуун ногоотой хоол идэнэ гэдэг чинь бас амар асуудал юм билэ. Яг Монголд болохоор ингээд дуртаадаа нөгөө нэг бэлэн гомь идэл халуун ногоотой юм иддэг байсан бол энд нөгөө дургу байсан ч тэрийг идэх хэрэгтэй болчихж байгаа хгүй. Тэгээ тэр бид нарт яагаад тэгэхээр нөгөө галтгой байхгүй цаанаасаа нөгөө нэг өөртөө юм нөгөө оюутнуудын хоолыг хийдэг газартаа болохоор дотор нь галтгой байхгүй болохоор яалтчгүй тэр хоолноос идэнэ. Эсвэл дотор байрныхаа одоо нөгөө сивгээс юм идэнэ. Тэр нь тэгэл кимбаб тэр нөгөө нэг бэлдсэн юм нөгөө хоол тэний жижиг саажиг юм пицца бүргэр иймэрхүү юм идэнэ. Тэгээ тэр нь яг тийм хоол шиг хоол бол санагдахгүй. Тэгээ бид нар өөр хаймтай анх ирээд удааг байхдаа ингээ монгол шиг дандаа ч нэг хоол идчихсэн монгол хоолны газар. Тэр хоолны асуудал бас надад бас аюу хэцээсэн. Өдрөө болгон халуун ногоотой хоол идэх жоохон хэцүү байсан. Тэгтээ угаасаа залуу залуу хүмүүс агаалхлаа тэгэл тэнцэн ингээл дасаал болдог юм байлээ л те. Өөр дараагийн арга хэмжээг аваал те. Арай жоохон бас уучраа олоод ирчихин гэсэн үг штэ. За энэ хоолны асуудал бол ингээд бас ингээл явандаа гайгүй болсон. Миний дараагийн нэг асуудал болсон юм нь юу гэж би Монгол буцмаар байсан. Үнэхээр би шантраад би Монгол буцмаар байсан заяа. Тэр маань ямар үед юунаас болсон бэ гэхээр би 11 сард корона тусаад яг тэр ирсэн жилийнхаа 21 оны 11 сард корона тусаад тэгээ буцаад дотор байрандаа ирсэн нөгөө 14 хоног яг амралт маань эхэлсэн байсан тэр үеэр корона тусаад би бүр эндхийн эмнэлэгтэн карантинлэгдсэн 2 дүүтэйгээ ихчтэйгээ ингээд дөрүүлээ. За тэгээд карантинлэгдэж гарч ирээд би өгн тэр 14 хоног ажил хийгээд бас өөрийгөө ингээд дараагийн төлбөр идрээ олно одоо нөгөө дотор байрныхаа мөнгө төгрөгийн яд талын олно гэсэн зорилготой бодолтой байсан хүн маань
Тэгэхээр корона тусаад ямар ч ажил хийгээгүй ингээд би ирсэн. Дотоороо ирэндээ ирэхэд надад бүр амар муухайсэн. Тэгээд тэр ингээд Солонгост болохоор энд анх ингээд сурахаар ирж байгаа хүүхдүүдийг Монголоос наашаа ирэхэд нь 6 сарын хугацааных нь эрүүл мэндийн даатгалынхаа мөнгөний төлүүлээд ирдэг байхгүй юу. Тэгээд яг корона тусаа эдгээ гараад ирсэн чинь миний яг нөгөө нэг 6 сарын хугацаанд төлцсөн байсан эрүүл мэндийн даатгалын хугацаа маань дуусаад яг өөрөө сард нь төлөх үе ирсэн. Тэгээд тэр үед чинь бас манай ах бас өөрөө карантинлэгдсэн баггүй бид нар ингээд бид дөрөв чинь төрөөллөө корона тусаад тэгээд тэр хэд ч бас ажил хийгээгүй бас нэг мөнгө санхүүний асуудалтай. Тэгээд би тэр үед агаагаасаа нэг ага надад 100 мянган вон өгөөд ирсэн чинь нөгөөний эрүүл мэндийн даатгалынх нь 60 мянган вон ирсэн. Тэгээд би тэрийг заавал төлөх ёстой болохоор төлөөд би цаанад 40 мянган вонтой 30 мянган вонтой үлдчихэж байгаа. Тэгээд би цаашдын 7 хоногоо би давах мөнгө гэсэн үг байхгүй юу тэр маань. Тэгэхэд би бүр амар шантраад ээж автгаа яриад уйлаад би одоо он гаргаад 5 сар хүртэл сурчаад би Монгол буцна гэсэн чинь гэж хэлсэн чинь тэгээ уйлаад ээж автгаа ярьж байгаа хгүй тэгсэн чинь хүн тэгээ уйлаа ярьжсэн чи аав цаанаас нь өстэй хай миний охин өстэй илээл ээж аваа хажууд ирээд бай ам биш заяаш гэл хүн аа маань тэгээд хэлчихэнгүүт шууд явъя гэсэн бодол маань бас энэ ч нэ баймаар ч юм шиг заяа. Тэгэж бодогдоод. Гэтэ миний энэ бодол бас тэгээд 12 сард нь бүр орон мөргөө алгуулсан. Энэ бол 11 сарын сүүл 12 сарын ихрээс нь тэгээд 12 сарын сүүлээс нь миний энэ бодол манд бүр огтоос байхгүй болоод алга болж исэн. За тэгээд дараагийн асуудал маань корона тусаад ирсэн үетэйгээ л яваад байна би. Тэр үед болохоор надад хувцсны бас асуудал байсан. Би ажил нэг зузаан хувцсгүй энэ хар 100 ирсэн шүү дээ 6 сард ирсэн. Хувцсны асуудал маань тэгээ нэг өвлийн курчиг авах хэрэгтэй, гутал авах хэрэгтэй. Тэгэхээр бас нөгөө ажил хийх хэрэгтэй. Би ч нэг ажил ингээд ээж ааваас ингээд мөнгө нэхих надад амар хэцүү байдаг. Ажил нь би өөрөө их сургуулаа төгсөөд 4 жилээ төгсөөд 1 жил Монгол байжгаад ирсэн болохоор бас арай өөр сэтгүүтэй байгаа байхгүй юу. Тэгэл зүгээр ээж тийм миний мөнгө ийм юмний мөнгө гэдэг байсан сэтгүү маань арай өөр болцсон байсан болохоор ээж аваас мөнгө авах жоохоо хэцүү байсан. Гэтэ тэгэл ээжтэй аавда учир шалтгааны хэлэнгүүл манай хоёр угаасаа л мөнгө өгдөг байсан. Тэгэл нэг өвлийн гутал биш мэ. Тэр чин Мартинс авах гээд заяа. Ага надад 100 мянган вон өгс агийн дөө хөөрхөн пүүз ч юм уу нэг аваад өмсөөрэй гэд. Тэгсэн чинь миний ингээд толгой маань би нэг Мартинс авах амар чин хүсэлтэй. Тэгэн гол агагийн тэр 100 мянга дээр нэмээд би Мартинс маань 240 мянган вон гэдсэн баггүй. Тэнгуут би 140 мянган воныг олно гэж бодоод хичээлээ таслаад орой тэгбэний ажил хийж байгаа байхгүй. 5 цагаас маргааш өглөөнийх нь 5 цаг хүртэл ажиллах юм бол 150 мянган вон. Ингээд тэгбэний ажил хийгээд би гутлаа авч ирсэн. Тэгээ агаадаа хэлжсэн. Тэгсэн чинь аганд ингэж ийм хэцүү юм хийж ингэж өөрийгөө зовоон байрын ийм үнэтэй гутлаа авч яах юм бэ аганд. Тэгээ тухайн үедээ аргалал агийнхаа өгсөн мөнгөөр авахгүй дээ гэж хэлжсэн. Гэтэ би үнэхээр авах дуртай байсан болохоор хичээлээ таслан байран заяа. Тэр гутлыг ингэж авч ирсэн. Тэгвэл яг үндэ ажил хэрвээ боломж байвал ажиллаа хийх юм бол дуртай юм авах гэдэг юм. Даанч ажил хийх боломж нь бага. 1-5 дахь өдөр хичээлтэй хагас сайн буцаанд ажил олдохгүй. Ягаад тэгэхээр бүх хүүхдүүд хагас сайн буцаанд юу н оюутнууд амарж байгаа болохоор ажлын байр олдохоо бэлчиж байгаа байхгүй юу. Нэг тиймэрхүү. За эхний яг ингээд 12 сарыг дуустал нэг иймэрхүү байсан. Бас Солонгосын нэг шоконд оруулах ер нь дасан зогтгож жоох асуудалтай зүйл нь болохоор цаг агаар би ажиглан 6 сар яг эд халууны үеэр ирсэн. Тухайд бүр амар халуун гэд амар бөхчм. Тэгээд энэ нэг тийм бүтэн амьсгалж болохгүй нэг ийм одоо нэг шилэн ийм хоргон дотор орцсон гэд тэрэндээ ингээд суугаад байгаа юм шиг. Ингээд бүтэн амьсгалах жоох асуудалтай. Нэг тиймэрхүү мэдрэмжтэй. За тэгээд сэрүүхэн болж байгаа
Хүйтнийх нь улирал нь болохоор манай монголчин ер нь бол тачгансан хүйтэн баггүй юу? Тачгансан хүйтэн гэхдээ бид нар тэр өвөлдөө тааруулаад өмсөх хувцас хуунаар юу гэдэг бүх юм олоод өмсдөг. Энд болохоор хүйтэн тэр нь ингээд шууд л голд ордог. Хит зузаалах юм бол ажиллаа хийх боломжгүй гэд нүгэлтээд одоо ингээд хөдөлгөөн хоригдно гэсэн үг. Нэмгэн бас байж болохгүй. Ханаа төрнө. Ер нь жоохон цаг агаар нөхцөл байдал нь ер нь жоохон анх дасгад хэцүү байсан. 1 жилийн хугацаанд би бүр Солонгост ирээд яг эхний 1 жилийн хугацаанд би амар ханаа төрсөн. Нөгөө цаг ууртанд дасахгүй аахгүй. Амар халуунд явж байгаа л хүүтийн нөгөө халуус шүхч юм чи хүүтийн муугаал хоолоо өвдөн. Тэгэл өвлөн ингээд хаанаас нь яаж ч юм дараад ханаа төрчин. Бүр байнга миний бүр энэ эхний жилийн ханаад бол бүр нэрээ хизээч амьдралдаа хурж үзээгүй ойр ойрхон ханаад байсан баг. Тэгээд ханаад төрхээрээ хичээл тэгээд корона дуусаа бүх зүйл ингээд офлайн болж байгаа байхгүй юу. Тэгээд хичээлд явж байгаа хугацаанд ханаад төрөнгөт л тэр үед бүр аим яардаг байсан. Хичээлд үнэхээр явж чадахгүй. Үгүй чадах нь чадна гэтээ дурггүй байгаа байхгүй юу. Аим хэцүү. Халуураал ингээл эмнэлэг рүү тэгээд нэг ганц багш нарын маань хэлдэг байсан юм болохоор эмнэлэгт үзүүлсэн гэсэн бичгээ авчираад үзүүлэх юм бол тэр хичээлийн чинь тасаар биш чөлөөтэйгээр өвчтөйгээр ингээд авч өгнө гэдэг байсан болохоор эмнэлэг орж заавал им авах шаардлагатай болж байгаа хгүй. Им авч тий эмнэлэгт үзүүлсэн гэсэн бичгээ барих юм бол ядаж ингээд таслснаар тооцохдохгүй. Нэг тийм байдаг гэсэн. За, эрүүл мэндийн даатгал гэж бас нэг юм байна. Солонгост төлбөрийн маань хажуугаар бас Солонгост ингэж амьдарч байхдаа төлдөг юм. Энэ бас яг үндэ надад амар асуудал байсан заяа. Яагаад энийг төлөх ёстой? Ингээд би өвдөхгүй байгаа ээжж төлнө гэж юу нь юу байсан? Яг өвдөх үедээ л ингээд энийгээ төлөөд ингээд үзүүлчих болдгоо юм гэсэн бас бодолтой. За тэрэн дээр бас ингээд хөрхийн 5 хоног хичээлээд 2 хоногт нь ажиллаж байгаа би түрээсээ төлөөд би чинь дотор байрнаасаа гараад нэг өөрөө жижигэн байранд орж исэн болохоор түрээсээ төлөн тэрний хажууд эрүүл мэндийн даатгал тэгээл хоол унд өөрийнхөө ойр зүрийн юм гэдэг бас амар асуудал байсан. Гэхдээ тэр эрүүл мэндийн даатгалд ямар хэрэгтэй ямар их хөнгөлдөг гэдгийг бүр амар сайн мэдэрсэн үе нь сая яг энэ шагаагийн бөксөн дээр нь юм гараад эмнэлэг твтгэд бүр амар мэдэрсэн. Тэр бол эн чинь ийм хэрэгтэй байсан юм байж тэ гэдгийг бүр үнэхээр бүр нүдэрээ баг биеэрээ ингэж мэдэрсэн. Сая 700,000 оны хагалгааны төлбөр 400,000 вон болж хандирсан байхгүй юу? Тэгэхэд эн чин зүгээр л нэг би дуртай дургуудаа ингэж төлдөг зүйл биш зүгээр ингээд төлөх юм бол энийхээ үр шим ингээд эцэс үлднэ өвдөгтэй ойлгох юм байна гэдгийг бүр ингээд толгоонд бараг тултлна ингээд сая л одоо ингэж ойлгож байгаа байхгүй юу? Хүн ийм л хэдэм байна. За энэ эрүүл мэндийн даатгал маань ер нь бол энд ирж байгаа дүүнер байх юм бол ер нь эрүүл мэндийн даатгал гэдэг зүйлийг угаасаа сар болгон төлөх ёстой. Чи өвдөггүй байсан ч өвдсөн байсан ч ер нь бол чи эрүүл мэндийн даатгал төлжиж өвдсөн ч ядаж чи хөнгөлүүлж чадах хэмжээнд байдаг шүү гэдгийг бас энэнгээрээ хэлмээр байна. Би бол тэр яг үндэ 4 жилийн дараа л ингээд амар сайн ойлгож мэдэрч байгаа байхгүй юу. За эрүүл мэндийн даатгалын хувьд юм байна. За тэгээд миний бас нэг тухайн үед амар хэцүү нэг асуудал байсан гэхээр дотор байрнаасаа ер нь бол гараад дотор байрны 6 сар байгаад дотор байрнаасаа гарах хэрэгтэй болоод сургуулийнхаа ойрхон байр түрээслэлсэн. Найзтайгаа хамт хайж явсаар агаад байр олсон. Тэр байр маань 500,000 барьцаатай 370,000 оны түрээстэй байр байсан. За тэгээд нөгөө 500,000 оны түрээсийн маань бишээ барьцааг маань одоо яг үндэ би санахгүй зав. Хин төлсөн? Бараг агаал төлсөн баг. Агаа төлөөд намайг оруулсан байх. Тэр үед бас надад бүр амар сэтгэлийн хам байсан. Яах вэ? Энэ мөнгөний яаж болох вэ? Яах вэ? Ийх үү гэл.
Гэхдээ ямар тач тэгэл бас тэр яах вэ гэсэн үеэд аваад гараал тэгээ тэр байрандаа барыг би жил хагас амьдарч исэн. Жил хагас амьдраад дараагийн амьдрал руугаа орсон. За тэгээд энэ ингээд хугацаа 1 жил тэр жижигэн байрандаа амьдарч байгаа хугацаанд чи бас ингээд их юм сурчж байгаа. Ажил олд сурж байгаа, ажлуудыг хийж сурж байгаа. Тэгээ солонгос хүмүүсийн одоо АЕВ-ийг олж сурж байгаа. Ядаж тэр хүний болхи ямар гар ор хай гэдэг яриаг нь дор хаяж ойлгоод энэ хүн ингэчин гэдэг хэмжээнд ойлгоод өөдөөс нэг за ойлголоо энийг яах вэ гэдэг нэг асуулттай хариулттай болцсон байсан үе. Байлаа. За тэгээд одоо Солонгост ирээд ажил хийж, ер нь ажлууд хийж үзсэн сэтгэл гэх юм бол хэцүү. Ер нь бол амархан юм байхгүй. Ингээл хүн хараал ингэдэм байх ингээл за нэг юм ирэх юм бол ингэчээ тийм юм бол байхгүй. Аль болох хөдлөөл ингээл аль болох юм хийгээл ингээл хурдан. Бүх юм нь хурдан. Нээл бидний i5-нд тааруулсан ингээд 50 тийм биш. Бүх зүйл амар хурдан гялс ингэж хийх ёстой. Манай монгол хүмүүс ер нь бол амар тайван амгалан юм байлээ л дээ. Ер нь бол тэгээ за энийг ингээл хийчих юм дээ. Эдгээр одоо юу сүрчгнээд гэсэн нэг тийм юутай үгүй. Солонгосчууд бол үгүй. Манай монгол хүмүүсийн сэтгүүнээс шал өөр сэтгэдэг. Шал өөр. Тэгээд аль болох хурдан. Зүгээр л хамгийн солонгосын угаасаа ураа бол хурдан штэ. Угаасаа энэ нөгөө нэг золбоо ТV-ийн ахмах тиймэрхүү юм ярихлаар угаасаа солонгос хүмүүсийн ер нь л ураа бол хурдан. Аль болох хурдан. За тэгээд аль болох хурдан амар хэцүү үе зөндөө байсан. Тэрийг хэцүү ажлууд надад ингээд ажилд одоо яг мэдгүй газар ажилд ороход за тэнд байгаа дарган ч юм уу. Ингээд солонгос ажмаа нар яах болоо намайг загнах болоо яах бол гэдэг надад амар айцаад байсан. Угаасаа тэд нар бол угаасаа нэг дуртай байхгүй. Угаасаа ингээл жоохон ингээл яруу татах хийгээл хөөш гэл одоо манай монголоор хөөшл гэх юм да хөө юм уу гэл за яа гэж ойрлол. Тэгэл яасан ийсэн гэл ер нь бол ингээл зулгаан ишээ явмаа гэл энэ минь ингээл цамцаас зулгааж мулаах ингээд гар мараа ингэж түлхмөлөхэд ерөөсөө тийм энэ намаа ингэчлээ гэж гайх юм байхгүй. Тэгэл түлхүүл зулгаагаал дагаал ер нь ингэж явна. Ялангуяа анх ирж байгаа нөгөө нэг бас жоохон байсан штэ. Жоохон байсан залуу хүмүүс болохоор бас тэр аваа нар чинь бас амар ад үзэн штэ бид нэр чинь. Бүлтгнүүлээ л хайч. Ер нь солонгос яг уу тэр өдөржингөө зовж агаад тэр зовсон мөнгөө аваад бүх юм ингээд тайван болдог. Яах юм? Тэгж өдөржин зовсон юм чинь нөгөө мөнгөө хараад хүн чинь баярлал. За яг хөтэ өнөөдөр ингээд зовсон юм чи ядаж л мөнгөтэй боллоо. Ядаж л тийм юма төлөх мөнгөтэй боллоо. Эсвэл тэ ядаж л тэрийг авах мөнгөтэй боллоо гэдэг ийм бодолтой. Ер нь бол солонгос угаас надар хэлүүлдэггүйгээс бүх хүмүүс мэдж байгаа. Зарим ингээл одоо ингээл фэйсбүүкээс янз бүрийн гүр солонгост байдаг хүмүүсийн группыг харахаар ингээл оюутнууд дөнгөж ирсэн оюутан байгаамаа хаанаас ажиллаа хайх уу намайг нэг удаа ажилдаа ингээ аваад гарчих юм байна уу гэл тэгдэг. Тэр яг л нэр үнэхээр л тийм юм асуумаар байдаг. Хаанаас ажиллаа болохоо мэдэхгүй, хаашаа яв, ямар ажил хийхээ мэдэхгүй, нэг зөвлүүлээд чи ийшээ яваад ийм ажил хийдэж шүү. Эсвэл чи энэ дээр очиод ч юм уу энэ группээс ийм ажил хайгаараа гэдэг тийм юм ингээд хэлж өгөх хүн байсан бол бас амар хэрэгтэй. Солонгост анх ажил хийсэн сэтгэл бол надад бол гэтээ би бүр өмнө 2018 онд нэг ээжтэйгээ энд ирж ажиллаж байсан. Тэр дуугаас агаа байдаг л гэсэн. Тэгээд
ажил хийж үзчихсэн. Тэр үед нөгөө ийм лирний мод заяа. Энэ нөгөө одоо Солонгос ийм амар том лир эдэн штэ. Тэрний ургадаг модон дээр ажиллаж байсан. Тэгэхэд бол яг юу н ажил гэдэг чинь ийм хүний нутагт ажиллана гэдэг чинь ийм юм байна. Нэг тийм амар юм биш юм байна. Мөнгө олно гэдэг чинь ер нь хэцүү юм байна гэдгийг тэр үед би бас нэг толгоондоо хийцэн байсан болохоор арай бас учиртай байсан. Гэтэ ер нь бол угаасаа Солонгост ямар ч ажил хийсэн ер нь хэцүүгүй ажил хийж байхгүй. Жаргаал, суугаал, офисынхаа цогоор хараад ингээл нэг 5 минут ч юм ингээ гүлрэх боломж ер нь бол байхгүй. Хүний нүдэнд тэгж харагдана гэдэг чинь бас амар хэцүү. Нэг тийм байна. За тэгээ дараагийн юм гэх юм бол Солонгос хүмүүсийн зан ааш гэж ямар амар юм бэ? Ямар их хүн ялгаж харьцдаг юм бэ л гэж. Миний бодол одоо хүртэл тийм бодолтой. Яаж ингэж амар хүнийг ялгаж харьцдаг? Бүр улаан цай. Улаан цай ялгаж харьцдаг. Бүр нүүрэн дээр нь. Одоо над руу харж нэг инээлэхэд цаашаа хараад бүр амар муухай. Бүр хараас бүр ингээл тэр тэгэж Солонгос хүмүүс яаж тийм амар хүн ялгаж ингэж амар одоо гадаад солон одоо бид нар ч солонгосчуудын хувьд бол гадаад хүн байгаа штэ. Гадаад хүнтэй харьцах харьцаа өөр. Эсвэл гадаад дотроо Вьетнам, Монгол, Узбек ийм хүмүүстэй бас харьцах харилцаа нь өөр. Бүр шал өөр. Япон бүр ийм хүмүүстэй харилцах харилцаа бүгдээрээ өөр. Яг хүндэнд харуулж үгүй тэр хүн ингээд айгуу гой сэтгэл одоо тэр хүн ингээд аль болох ингээд хичээгээл те ажиллаа ч юм уу хичээлээ ингээд чадхаараа ийм байсан ч тэр хүн тэр одоо улсад ч юм уу одоо юунд чинь дургу байх юм бол тэр хүн үзэхгүй амар сонио. Одоо бид нар хизээ хэлээ бас нэг анх нэг ажил хийж үзчихсэн. Тэр үднээс сургуулийн цэвэрлэгээгээд одоо Солонгост чинь 2 сард 106 сард ахлах дунд бага сургуулиудыг амардаг. Амарж авах хугацаанд нь сургуулийн цэвэрлдэг байхгүй юу? Бас тийм ажил хийдээ. Тэгээд анх бас ирээд удаагүй нийжил болцсон байсан бах. Тэгэхэд нэг 5 охин нэг сургуулийн цэвэрлэгээ хийн гээд Солонгос ийм 2 эрэгтэй тэмжаан байгаа байхгүй юу? Ийм 2 багийн ахлагч 2 хүнтэй. Тэгээд хамт яваад би 5 хөөр хэмдэж чадхаараа л заяа ангийнх нь бүх ширээ сандлыг бүр хөлс баасаа гойчтол ингээд нэг хан руу шахаж гаргаал эсвэл коридор руу гаргаал хэвээр өөртөө амар лаг хийчлээ гэж бодвол тэгэл чадхаараа тэр тоос орогчоор нь тэр цонхнуудын юм зам Солонгосын цонхнууд дандаа юм замтай байдаг байхгүй юу? Тэгээд тэрийн арчхан арчаас хоруулаад явж исэн чинь тэр нэг тэмжаан нэрснэ. Та нар хоол идчихээ тар гэдэг байхгүй юу? Тэгэд өөр нэг 4 Монгол ихчээсэн. Тэр 4 болохоор нэг давхарт бид нар болохоор 2 давхарт нь. Тэгээд 2 давхарлуу нь биш нэг давхарлуу бид нар буугаад очиад ихчээ хоолоо идчихээ тар гэж штэ. Та нарт тийм хэлсэн юм уу гэж бид идэгсэн чи үгүй тэгвэл тарил та гэл нөгөө ихчнэр тэгэл тэгээ бид тавыг ихлээ шууд төрүүлээд хоолоо ид гэдэг байхгүй юу? Тэгээ би тав идчихсэн чинь нэг юм хоол захиалсан байсан юм аа. Тунгац захиалсан тэрийг идсэн чи одоо та нарт 40 мянгаыг өгөөд тэр чинь 1 цаг болж байгаа гэсэн үг байхгүй юу? 40 мянга өгнө. Та нар ажиллаа хийж чадахгүй байна, мэдхгүй байна гэд. Тэгээ би хэд бүр гайхаад үгүй бид нар ийм идрийг бараг ингээд бүгдийг хийгээд энэ ширээ сандал ингэсэн штэ гэсэн чи бүр амар ойрлоод яа гэж одоо хөөе та нарыг одоо л одоо нэ ПМ нохон гүлэмүлэг гээл заяа. Тэгснэ бидний зураг мураг бичлэгийг хийснэ. Эний чинь юунд үгэн одоо нөгөө иммиграшн төлөө үнэлэх гэж байгаа. Үгүй цагдаад үгэн гэсэн мэ. Цагдаад үгэн эний чинь цагдаад үгэн та нарт нааша хард энэ ч бүгдээрээ зураг нь гарцсан байгаа мага. Одоо энэ чинь зайлмал. Гэвч би тавыг бүр амар загнаад. Тэгээ би та одоо яах вэ? Одоо ямар үгүйгээ дальтана ш. Тэгээ би та зураг мураг авахулсан цаа. Тэгээ тэнцэнээсээ бүгдээрээ гараад
40 мянган оноо барил гарч исэн. Тэгэл яг тэр ялгаа нь юу вэ гэхээр нөгөө нэг эгч нар болохоор угаасаа тэр ажлыг мэддэг. Угаасаа ер нь мэддэг, ер нь гялзуулаад яаж хийвэл хурдан байдаг гэдгийг мэдсэн байгаа хгүй. Бид нар болохоор нөгөө нэг чин сэтгэлээсээ баг нэг ширхэг тоос шороо үлдээхгүй болтол нь арчих юм байна гэсэн үүднээс амар удаан хийсэн байгаа хгүй. Тэгээ нүдэнд нь амар удаан, тэг ажлаа мэдэхгүй ийм харагдсан болохоор бид нэрээ ингээд шууд явуулчихж байгаа хгүй. Бас амар солонгос хүмүүс амар. Намайг би бас дараагийн нэг кейс гэх юм бол тэр намайг яг ялгасандаа биш л дээ. Гэхдээ би нэг хоолны газар зөөгч хийдэг байсан. Тэгээд 2 жилийн өмнө би Монгол явахын өмнө нь би ажиллаж байсан. Тэгсэн чинь л намайг би ингээ Монгол явлаа гэд хэлсэн чинь тэгвэл чи ажилласаа гар гэж шууд намайг тэгсэн байхгүй. Тэгээ би за ойлголоо би ингээд тэр чинь бүр сайн даа чи юм бас намайг юм нөгөө бичиг баримтаа өг гэдэг байгаа байхгүй. Одоо нөгөө нэг цэнхэр үнэлэх би яагаад тэгэхээр оюутан болохоор тийм бичиг баримтаа өгж ингэж янз бүрийн ажил хийж байгаа газар өгөх ёсгүй. Тэгсэн чинь намайг тэр захирал өг гэдэг ахаар нь би бэр ихтэйгээ яриулаад бэр ихч маань солонгос хэл сайн болохоор тэгээ яриулаад ингээд наад бичиг баримтыг ингээд авч болохгүй. Наа чи ингээ оюутан болохгүй гэдгийгсэн чинь тэглэж одоо ингээд намайг хэлж байгаа байхгүй би чинь ингээ уянгаа одоо ингээд Монгол явах гэж байгаа амралтаараа гэдгийгсэн чинь шууд захирал ингэж уцаа авчихснаа. Чи уянгаа Монгол явах юм уу гэсэн чинь тийм гэдгийгсэн чинь Монгол явах юм уу эсвэл эндээ ажиллаа хийгээд үлдэх юм уу одоо шийд гэж надад хэлсэн заа. Тэгээ би ингээд бүр амар гайхаад. Тэг би яг тэрний өмнө ингээд захиралтай тэр ажлынхаа хамт ажилладаг ажлынхандаа хэлчихсэн байхгүй би ингээд 2 жил ээж автайгаа уулзаагүй байгаа. 2 жил ингээд ээж автайгаа уулзаад ээж аваа амар санжин мамжин гэл өмнө ярьжсэн. Тэгсэн чинь шууд захирал анаатай ярьжсэн уцаа ингээд чихнээс олдвол хутлаа чи энд ажиллах юм уу? Эсвэл Монгол руугаа явах юм уу? Гэтгэхээр би харж би Монгол явна гэдгсэн чи тэгвэл ажиллаа бол. Өнөөдөр ажиллаад маргааш битээ гэхээр би за би ирэхгүй гэдгийгсэн чинь ажил тарах төхөөд ирсэн чинь маргааш хүрээд ирээрээ гэдгийгсэн. Тэгээ би за гэд тэгсэн чинь тэр нь яг 5 дахь өдөр байсан. Тэгээ 5 дахь хасаан бицээндээ ингээ намайг ажиллуулж байгаа. Угаасаа хүн ихэд болохоор тэгээд тэр 7 хоногоос нь би угаасаа л ажиллахгүй мэн да гэж утсан чинь за яг энэ 7 хоногт яван явтлаа ажиллах. Тэгээд ирээд хэлээрээ тэгээ буцаад ажилдаа ороорой гэд тэгсэн намайг. Тэгэхээр нь би чинь баярлал өө за ашгүй гэж бодвол тэгээ Монголоос яваад ирээл ажилдаа орё гэж захирал руу ирсэн чинь өө манад хүн одоо хэрэггүй. Одоо хүн хэрэггүй чамайг одоо ажиллуулахгүй гэлтэйсэн. Тэгэхээр нь би за гэд. Тэгээ дараагийнхаа ажлыг олоод хийцэн ажиллаж ирсэн. Тэгээ би хамт ажилладаг нэг хятад хичээдгүйсэн байхгүй юу? Тэр ихтэй угаасаа солонгоцоос амар удцсан. Би нэг солонгос хүн шиг. Тэгээ бит хоёр тэрнтэй уулзаад кофе шоп сууж байхдаа Монголоос ийм нэг түлхүүрний оосоор ийм хөргөчн дээр надад сорон зэг дээр авчирсан. Тэгээ тэднэрт угаасаа өгөөрөө авчирсан байсан юм чи би гэртээ хадгалаад явах уу. Тэгээ тэднэрт өгөөрэй гэд өгөөд явуулсан чинь маргаашнаас нь шууд захирал залхаад өө өстө уянга ийм бэлэг авчирсан байж тээ баярлаа чи маргаашнаас эхлээд ажилдаа ирж ажиллаж чадах уу гэл заяа. Амар. Би яг үндэ би намайг ажилд аваасаа гэсэндээ би гордож би тэр юмыг өгөөгүй за бүр жинхнээсээ. Би зүгээр л угаасаа авчирсан юм чинь би энийг одоо энэ чинь байлгаж одоо яах вэ? Эднэрс угаасаа л өгчий. Ерөө би ажилд намайг аваасаа гэсэн бол би өөрөө авчирч өгөх байсан шүү дээ. Тэгэхгүй би хүнээр дамжуулаад өгч яхад чинь өөст өөрөө авчирч өгөхгүй яасан юм бэ? Эсвэл маргаашнаас эхлээд ажиллах боломжтой бол ирээд ажиллаараа уянгаа гэж хэлцээ. Ёо. Солонгос хүмүүс ер нь л нэг юм. Наана ингээл ийм байгаа ч гэсэн цаагаараа ер нь бол жоохон тийм. Гэхдээ бас сайн хүмүүс байгаа л та. Ер нь бол гэхдээ нийт солонгос хүмүүсийн зарим ингээд ер нь зангууд нь ер нь миний ажилласан ажил дээр ажилласан зангууд нь ер нь бол юм байна. Ер нь жоохон хүн ялгаж харцдаг юм байлээ. Бас жоохон ингээд долгоногч гэж хэлэх юм уу те юу гэж хэлэх юм мэдгүй байна. Ер нь бол жоохон ийм нэг
юм хум өгөөд ч юм уу жоохон ингээд ахам бол жоохон илүү ингээд жоохон нааштай байх ч юм уу. Нэг тиймэрхүү анзаарсан. Тэгээ бас нэг юм нь бид нар болохоор тийм нэг одоо нэг Монгол ухаанаараа одоо нэг аливаа юмыг одоо хийж одоо илүү механик арга маргаар ингээл юмаа хийждэг бол солонгос хүмүүс ерөөсөө тийм бодолтой биш. Заавал ингэж хийдэг юмыг ингэж л хийн гэсэн тийм бас үзэлтэй хүмүүс бас байдаг. Ер нь миний ингээд харж исэн солонгос хүмүүс донд яг ингээл газ ингээ нэг юм одоо ингэ шүрвтэй ч юм уу ингэчих хэвээр байтал заавал тэрийн цоолоод ч юм уу ингээл жоохон хизүүгээр болох гээд байдаг талтай бас тийм юм байна. Гэхдээ солонгос улс бол тийм амар муулмаар тийм муухай газар бол биш. Одоо энд ажиллаж амьдарч байгаа өчнөө монголчууд тийм хүмүүс одоо өгөхөө өгсөн зөндөө айл гэрээ бас тодорхой хэмжээний үр зээл байшин савтай бодлогосон яг хүний нутагт үнэхээр зовж ажиллаж байгаа нүнэн. Гэхдээ яг тэгэл тэр зовж ажилласан хэрээрээ тэгэл манай монголчууд манай амьдралаа ар гэрээ гэл босгож ингэж явж байгаад нь би бол амар баярлагдав. Надад ч гэсэн угаасаа ингээл багасаа ахуулаад ингээ багаар дээшилсэн юмнууд угаасаа зөндөө байгаа. Анх би тэр нөгөө жижиг байранд 500,000 вооны түрээс энэ барьцаатай байранд амьдарч байхад дараагийн 2 өрөө одоо тэр чи 2 өрөө байр гэх юм уу да 2 өрөө байранд ороход 3 сая вооны барьцаа гэдэг надад бүр амар тэнгэр шиг их мөнгө байсан заяа. Яа чи энэ их мөнгийг олноо гэж бодоод тэрний яг сэтгэлд нь арай ч үгүйс багтаж байгаа 3 сая вон. Тэгтээ олсон. Олоод тэгэл амьдрал бас тэгэл явандаа амьдарч явал машинтай болоод машиныхаа мөнгийг анх цуглуулахад эн чинь ингэж болох юм байна. Ерөн сэтгэлд багтах юм байна гэсэн яг бодолтой болсон байхгүй. Машиныхаа мөнгөийг бит хоёр бараг нэг сард хүрээг юм болов. Нэг 20 хоног тийм үү цуглуулсан баг. Тэгэл хажуугаар нь хоол хүнс түрээс мөрөөс янз бүрийн хаймаа төлж байгаа ч гэсэн машиныхаа мөнгийг амар хурдан цуглуулсан. Тэгэхэд за энийг чи ингээд цуглуулад энэ мөнгийг болгочих болох юм байна гэсэн ер нь бол бодолтой болсон. Тэгээд дараагийн одоо энэ амьдарч байгаа байр маань 10 сая вооны түрээс тэгэхэд бас сэтгэл багтсан. Жигнэсээ бүр амар багтсан. Багтсан болохоор ингээл хөрхий энэ байранда орж ирсэн. Яг хөө тэгэл угаасаа хүн ямар хэмжээнд хөдөлмөрлөн, ямар хэмжээнд хичээн тэрнийхээ одоо угаасаа л өөрийн ашигыг хүртдэг тийм юм байдаг болохоор тэгээд хүмүүсийг бас хичээгээрэй гэж хэлмээр байна. Тэгээд бас ийм хүмүүс байна. Одоо ингээд солонгос хүмүүс монгол хүмүүсийн талаар ярив. За би ер нь олон хүмүүстэй хамт ажиллаж үзсэн. Амар олуулаа хийдэг ажлыг хамт хийж үзсэн. Гэхдээ яг хүний өмнөөс ажиллаж байгаа юм шиг би тэр мөнгийг нь авах гэж байгаа юм шиг ажилтдаг хүмүүс байт юм билээ. Энийг хийгээрэй гингут уурлна. Жохон барьжсэн юмаа шидлэн. Эсвэл ингээд зүгээр анханасаа ингээл хийгсэн юмыг нь хэлснээр нь хийгээд явчих байсан юмыг дутаа дургүй ингэж хийж явсагаад дутуу ингэж үлдээсний улмаас дахиад тэр ажлыг би ч юм уу өөр нэг хүн эхнээс нь хийх ийм асуудлууд бас амар их. Гэхдээ тэр хүн ч гэсэн жоох ухамсартай байх хэрэгтэй байхгүй юу? Энэ ажлыг ингэж хийснээрээ би цалингаа аавна, би энэ мөнгөний аавна гэдэг бодолтой. Яг уу энэ чинь хүнд юм хийж өгж байгаа ч гэсэн гэтээ бас сэтгэлээсээ бас байгаад өгчөд ер нь яг юу ч алдаач үлээ тийм ээ. Яг тийм хүмүүс байдаг. Хүн юм бэлхэл уурлал цаав. Энийг хийгээрэг инег гутал уурлал. Энэ чинь түрүү хийсэн биз дээ.
Эний чинь түрүү хүмүүс хийгээд байсан шүү дээ гэлцээ. Үгүй ээ. Хийсэн байсан бол югээл дахиад хэлэх вдэ. Эсвэл өөр шиг нь яг тийм үү хийсэн болохоор дахиад хийх хэрэгтэй болж байгаамаа гэдэг одоо үгийг би одоо ямар үдс нарыг хэлэхдээ нэж тэгэл дахиад хийгэрэг гинэ гэд надад ер нь бол тиймэрхүү юм асуудлууд бол зөндөө гарч исэн. Тэгэл нэг бүр нэг сайхан офисын ажил хийж байгаа юм шиг л ингээд сэмбэлцэн хүмүүс байна. Тухайн үеийнхаа нөхцөл байдал тааруулж ингэж ажил хийн гэж бодсон бол тухайн үедээ тааруулаад би өнөөдөр ер нь энэ ажлыг хийх юм гэсэн бодол нөхцөлтөө ер нь байхгүйгээр бас би нэг их чиг ингээд сургуулийн ийм цэвэрлэгийн газар авч гарч исэн. Тэгсэн чинь яг тэр сургууль нь болохоор Сөүлд байсан. Тэгээд тэр сургуулаа ер нь бол дууссан. Дуусаад дахиад жоохон Сувон гэдэг газар руу ирэх ёстой байсан болохоор одоо тэнд Сөүлд ажиллаж байгаа хүмүүсийг аваад бүгдний Сувон руу явах гэсэн чинь нэг ихч би энэ чинь энд ажиллана гэж одоо би дараагийнхаа ажлыг зохицуулсан байна. Би явж чадахгүй гэлцээ. Тэгэл ингээл надад аим хэцүү юм чинь. Одоо би яг яах ёстой юм. Гэтэ тэр хүн ингээд ажиллана. Гэтэ тэрий чинь бол яг үндэ би ч мэдэхгүй байхгүй юу. Би энэ Сөүлдэх сургуулийг дуусгаад би тэр Сувон руу явна гэдгийг би ч мэдэхгүй. Тэгэл намайг хаашаа яв ажил гэхнүү тэрнийх нь л аясаар би явна штэ. Тэгсэн чи тэр их ч үгүй. Би одоо энэ ажлыг таараад 6 цагт би энд орчуулга хийх ёстой. Би явж чадахгүй. За тэгээд бас би нэг яг нэг баг ахалж явж байгаа царайтай юм л та. Тэгээ миний дээр дахиад нэг солонгос хүн, тэр солонгос хүний дээр бүр том захирал байгаа байхгүй юу. Тэгээ тэд нар хоорондоо ярилцаад бит хоёр тэр одоо би тэр солонгос хэмжээндээ ярилцаад тэр ихчийг ийм цонх үлдсэн маа мэнэ хичээ. Та энийг ингэж сайхан бүгдийг цэвэрлээд яаж цэвэрлэхийг угаасаа зааж өгөөд энийг цэвэрлээд та над руу зургийг аваад явуулаад өгөөрэй гэж хэлээд явж байгаа байхгүй юу. Гол нь цэвэрлэх ёстой юм нь ийм цонхны зам юм байгаа. Зам. За тэгээд би яваад хөдөлж яваад би чинь Сөүлөөс Суван руу жоохон хөдөлж явж байгаа болохоор нэг 40-50 минут юм уу цаг явсан баг. Тэгсэн чинь намайг хөдлөөл явсан уу 20 минутын дараа тэр ихчээс зураг ирсэн. Би дуусаад явчлаа. Тэр ажил 5 цагт дуусах хэрэгтэй байхгүй. Тэр ихч 3 цагт явцсан. Тэгээд над руу явуулсан зураг нь би чи нөгөө цонхны замыг харах хэрэгтэй байхгүй юу? Тэгсэн чи над руу тэр цонхыг тэр чигт нь аваа зургийг явуулсан байсан. Ихчээ би цонх таны цэвэрлэл гэж хэлээгүй штэ ихчээ ингээд замын цэвэрлэл гэж хэлсэн штэ гэдгсэн чинь юу яриад наад чинь бүгдийг цэвэрлсэн байгаа зүтэй гэл бүр аим надтай хийгё гэж харьцаа заяа. Тэг би бүр уйлаад бүр ингээ амар муухай. За би тэр их чинь ингээл ажлын хүндлэл би тэгэл Тэмжаандаа тайлбарч хэлээ. Энэ их чинь ингээд орчуулга хийж өгөх хэрэгтэй мэн. Тэр их чинь өөрөө солонгос хэл мэдгүй. Над дээр ирсэн энэ Тэмжаан чи англиар ярих уу гэдгсэн чи мэдгүй их чи ярих байх. Тэгвэл хятаар ярих уу гэж мэдсэн байхгүй. Өөрөө орчуулга хийдэг юм байна л да. Тэгээд тэр их чи над руу нэг тийм зураг амар сонио харагдтал надтай ярьсан юм аа. Гэхдээ би өгөн тэр их чинь бас за одоо хүний ажлыг ингэж алаад явах уу гэл би ч гэсэн дунд нь ер нь бол би тэр хүмүүсээ холбож өгж ингээл юм ин ойлгуулж өгөөд ингэж ажиллаж байгаа хүн байхгүй юу. Тэгэл тэр их чинь ойлгоод за ихчээ та ядаж эрт таарч болноо. Та ядаж энэ юмнуудаа дуусчих бол эрт таарч болно. Гэхдээ та ихчээ 4:30 мууч гээд яваарэ. 5 биш яг 4 мөрөв биш маа хэд ядаж 4:30 мууч гээд яваарэ гэсэн чинь бүр амар эрт яваад өгсөн байсан заяа. Тэгээд тэнцээ бас манай нэг найз үлдсэн байсан. Тэгээ найзыг очиод зургийн сайн дараа явуулаад өгөөрэй гэдгсэн чинь тэр их цэвэрлэх гэсэн юмнууд яг үндэ бүгдийг цэвэрлээгүй байсан. Тэгэл би бүр амар уйлаад. Мэдгүй амар гомдоод байсан маа. Тэг би өөрийг бас ингээл ажил төрлийн алахгүй гэл амар хичээгэл ингээл зохицуулаад өгсөн чинь тэр хүн тийм зан гаргасан надад бүр амар муухайсан би түрээд амар гомдож уйлсан. За нэг тиймэрхүү байна. За одоо ингээд би 4 жил 8 сар 4 жил 8 сар Солонгост байлаа. Нийт ингээд Солонгост ингээд
хэлний бэлтгэл, мастер одоо ингээд дахиад нэг сургууль сурж байгаа. Энэ болохоор ихтэй коллеж л та. Коллежийн сургууль. Тэг ингээд 3 дахь сургуульд сурж байгаа. Тэгэд намайг зарим хүмүүс одоо сурж дуусаач ээ. Залхдгүй мөн энэ төр гээд тэгээд байсан. Зүгээр л яг ингээд сурах яг үний надад яг үнэндээ штэ тий. Сурах биш. Надад Солонгост ингээд албан ёсны визтэй. Тэгээ яг хажууг нь бол хилээ ингээд сайн сураад ингээд ажиллаад амьдраад ер нь ингээд энд байх ер нь жоохон сонирхолтой, ер нь дуртай байгаа хгүй юу. Гэхдээ яг би магистр төгссөн. Магистр төгсөөд одоо гэхдээ яг энэ сурж байгаа мэргэжил маань миний нөгөө анх Монгол дахтаа ээжтэйгээ ярьсан нөгөө эмнэлгийн орчуулагч гэж ээжтэйгээ ярьсан тийм мэргэжил ахгүй юу. Тэгээд энийгээ үнэхээр гайгүй сураад одоо нэг гайгүй эмнэлэгт ч юм уу ийм эмнэлгийн зар мартай тийм холбоотой юм олох юм бол бас ингээд хичээнгүйлэн сураад бас ажиллаж үзье гэсэн бас бодолтой байгаа. Миний одоогийн нөхцөл байдал бол ямар тач ажил бол хийж байгаа. Бид хоёулаа ажил хийдэг, хоёулаа аль нөлөөлтөй ажил хийдэг. Тэгээд одоо ингээд хичээл маань Солонгосын сургууль болохоор 1 семестр ороод 3 сар амраад 1 семестр ороод 3 сар амардаг ийм системтэй. Тэгээд одоо энэ манай өвлийн амралт дуусаад одоо ингээд хаврын семестр эхэлж байна 3 сард. Тэгээд нэг 15-7 хоног хичээллээд тэгээд зуны амралт эхлээд тэгээд намар нь дахиад сургуульдаа сурна. Тэгээд энэ бүхний эцэст яг хүн яг энэ бүхний яг хийж байгаа юм маань яг өөрийнхөө төлөөл өөрийнхөө одоо амьдралын хэрэгцээ одоо юу байдгийг хоол ундны хэрэгцээ өмсөж зүүх одоо сэтгэл ханамж одоо тэр болгоны хаан төлөө ингээд хүний нутагт ажиллаж амьдарч сурч явж байгаа. Гэтэ би тийм амар лаг хүмшилтэй би нэг 4 жил хэдхэн сар байчаал өөстө энд ийм байдیں۔ Та нар юу нэм тийм гэж юусаа ярихгүйгүй яг надад ингээд төрсэн сэтгэл надад ямар байсан, надад юу нь хэцүү байсан тэр асуудлуудаа ингээд ярьж үлдээ гэж утсан. Гэхдээ бүр анх энэ Солонгост ирнэ гэдэг яриаг манай ээж надад нэг удаа хэлчихсэн. Чи Солонгос явах юм гэхэд надад би бүр Солонгос шиг дургүй газар байхгүй. Би яахаараа Солонгос явт юм аав тий. Пүү баг ээжтэйгээ түнзэн тасрах нэ би ч баг ээжтэйгээ муудаад. Тэгэл мэдгүй энэ бүхний эцэст би тэгээд энд ирсэн. Одоо энэ Солонгос амьдрах үнэхээр дуртай. Солонгос надад үнэхээр гоё санагддаг. Гадуур ингээл явж байхад хүмүүсийн харилцаа ер нь бол гадуур ингээл би бүр улаан цай хэлт ингээл монголоороо ярьж орилж чарлж явахгүй бол угаасаа л ер нь солонгос хүн байна гэсэн нүдээр ер нь харагддаг юм шиг байгаа юм. Тэгээл ер нь бол гэтээ бүр яадагаа алдсан ингээл тэр хүмүүстэйс нэг одоо үйлчлэгийн газар ороод тэр солонгос одоо худалдагчжээ одоо янз бүрийн хүнтэй ингээд нэг сонин одоо хүндэтгэлийн маягаар ярихгүй ч юм уу тиймэрхүү хүн сэтгэл төрүүлэхгүй бол тэр хүмүүс гадаад хүн байсан ч ер нь бол айгүй аятайхан л харьцдаг. Гэтэ яг ингээд айл нүлгэлтийн ажил хийгээд нэрээ бүр гайхаж шоконд орсон юмнууд солонгос айл ямар заваа юм бэ гэж. Ёо найзуудаа та нар төсөөлөхгүй заа. Бүр үнэхээр төсөөлөхгүй заа. Тэр сайхан киноны гардаг өдөр болгон цагаан альчуураар шалаа арчдаг тэр юм хаана юм бэ? Ёо тэр орны доорх тоос. Ёо тэр орны доорх тоосыг угаасаа ажиллаад дуусны дараа шүрддэг байхгүй. Тэнгэр хамар ам хоолоо ам руу ороод баг хичнээн их найтай. Тэнд ингэж тоос бараг байд гэдгийг ч мэдэхгүй заяа тэд нар. 0 мойл нь 0 байна эдэр нь ямар эдэг гэж бодож байна.
Угаалтур ёо. Би ажилд 0 байна. Би 0-ийг ингээд амар цэвэрхэн байлгахыг хичээдэг зав. Би ингээд 0 нь муухай айлыг би амар гайхдаг зав. Бараг нэг гэл зүгээр ингээл алгын чиний ямар арччихад л ер нь цэвэрхэн болчих юм. Ёо бүр амар. Тэгээд хувцас хунаар дотуур хувц мувц нь ер нь ил мэл байж хахад тэр мэрэга эртхэн хямгадаад аваад ер нь за угаасаа нүхээ мэдж байгаа юм чинь эртхэн те дотуур хувц мууц янз бүрийн одоо юм хумаа хямгадан гэсэн байхгүй. Өмсөн чай, өмсөөгүй чай, одоо цустай тампон, одоо хэрэглэл мэрэл тийм юмтайгаач төрсийг тийм юм байдаг гээл ханар бод. Үнэхээр байдаг заяа. Ёо. Тэгэл ингээл амар гоё ингээл байрнаас заяа. Байрнаас жоохон нэг тиймэрхүү байранд орно заяа. Тэгэхэд ингээ багтахгүй байна гэсэн үг л та ер нь бол багтахгүй юм байхад заавал багтаах гэж ингэж дайрдаг. Энийг энд ингэн энийг чийсэн зөөгөөд энийг чингмээр байна гэл эсвэл амар жижигхэн одоо жоохон нэг тиймэрхүү байрнаас амар гой байр руу орж иж бүр нэрэ тэрийг ёо бүр тордог идэ бар юу байдаг бүх юмдаа юм баригдсан дагтарсан юм тавилга мавилга чирээл явна за энийгээ аваад явна нэтэр гэл. Зарим ихтэй солонгос хүмүүс үнэхээр гайхдаггүй. Зарим нь болохоор бас их өрөвдөн наммаг би ч айлд ингээл солонгосоор ярьж байгаа л аль болох нөө гадаад гэдээ баригдахгүй шиг хичээж байгаа л баригдчихна. Тэгэл ингэнгүүт л би ингээд одоо оюутан юм гэл тэнгүүт чи оюутан юм те чи яагаад ийм хэцүү ажил хийд юм бэ? Надад тэр ажил маань би ийсаны ажил амар дуртай заяа. Хэцүү ажил хийдیں۔ Тэргээл зүгээр би ингээд цагийн ажил хийд юм энд ингээд амралтаараа хичээлгүйдээ ингээд ажилтдаг энэ тэргээл. Зарим нь л хөөрхөн. Зарим нь ингээд гадаад гэдгийг маань мэдчих юм бол зүгээр хэг яг хитэр ятар гэл шууд нөгөө нэг анх орж ирэхэд амар ингээд хүндэтгэлтэй ярьжсэн бол шууд хүндэтгэлгүй инктиг гэсэн хандлагатай ярьдаг ч юм уу. Бас тийм үе байна. Сая 2 хоногийн өмнө нэг айл хийж агаад намайг өглөөл тэр ихч ер нь өөр ол хөгш өмнө л дээ намайг ажмаа гэдээсэн байхгүй юу. Тэгэл би дотор би уг нь ажмаа биш штэ гэж бодвол тэгэл ажил дуусах төхөөд ирсэн чи дахиад намайг ажмаа гэж байна. Тэгэл нөгөө чин төхөд тэсгээ болоод би ажмаа бишээ гэдгсэн чи манай нөгөө нэг самчун гэд манай солонгосон байхгүй юу. Гүй наача юу ажмаа вэ наача хагсан штэ наача хүүхэд штэ гэдгсэн чи өстө уучлаарай би өстө тэгж бодсонгүй өстө нэрээ гэд ажмаа гэдэг ойлголтыг одоо зарим манай монгол хүмүүс уусаа ажмаа ажиш гэдэг үгийг юу н хэлж мэддэг штэ. Энэ үг маань ажмаа ажуши хоёр маань ер нь бол чи 1000 залуу байсан ч чи хүнтэй суугаад хүүхэд гараад гэрэлсэн бол чи ажмаа. Бас ажуши. Баггүй юу? Ер нь бол би ч гэсэн одоо ингээл хүнтэй суугаал хүүхэд гарах юм бол намайг айлын ажмаа гэж дуулахад би нэг би ажмаа биш гэж хэлэх бүр ирэхгүй болчихгүй. Угаасаа би гэрэлсэн хүнтэй суудсан хүүхэд гаргацсан бол би угаасаа ингээд ажмаа болчихж байгаа. Тий? Ер нь бол тийм шүү. Тэрнээс зүгээр хөгшин хүнийг ер нь ажмаа гэдэг гэж бодох хэрэггүй шүү. За нэг иймэрхүү байна. Өнөөдөр бүр амар их юм ярьлаа. Миний энэ өнөөдрийн бичлэг бараг хичнээн минутын бичлэг байх юм мэдгүй байна. Тэгээд дуустал маань сонссон бол үнэхээр их баярлалаа. Миний ярианаас хэрэгтэй юм хүлээж аваарай. Ийм юмнууд хэцүү байт юм байна. Энд дээр анхаарах хэрэгтэй юм байна гэсэн юмнууд байвал хүлээж аваарай. Тийнэрээ бас энд ирээд би бас нэг харамссан юм нь Монголд ахта хэрвээ энд ирэх чинь оюутан дүүнүүд ах юм бол Монголд ахта цэд зураг айгүй их ахиух аваад ирээрээ. Энд цэд зураг 4%
зураг 25,000 вон гэдэг байхгүй юу? Монгол мөнгөөр бараг 60,000 төгрөг. Тийм болохоор цээ зураг байвал авчраарай. Тэгээд эхний ээлжинд өөрийнхөө уудаг тийм витамин биш ээ. Нөгөө ойр зургийн уудаг тийм энтер байвал бас авчруул надад зүгээр юм шиг анх санагдчихсэн. Тухайн үед яг жоо хоолоо өвдөхгүй ч юм уу, тухайн үед гэс арга хэмжээ авч чадах хэмжээний тийм ийм энтер байвал бас зүгээр юм шиг санагдчих байсан. Тэгээд Солонгосоо ч мууллаа, Монголоо ч бараг муулчлаа. Тэгээд өдөр бүр хичээдэг та нартаа бүгдэнд нь баяр хүргэе. Өдөр бүр хичээдэг шүү, та нар мундаг шүү гэж хэлмээр байна. Бүх хүмүүс Солонгос жаа, Монголд жаа, ер нь бүх гадаадад байгаа, эх орондоо байгаа бүх хүмүүс өглөөс хэрэгтэй л угаасаа энэ өдрийг давж туулна гэсэн хүсэл эрмэлзэлтэй, хүч зоригтойс хэрдэг. Тэгээд энэ өдрийг давж туулж чадж байгаа чамд баяр хүргэе. Чи чадж байгаа шүү. Бас амжилт хүсье. Тэгээд надтай хамт ирсэнд баярлалаа. Дараагийн бас бичлэгтэй минь хамт байгаарай. Баяртай найзуудаа. Танан. Лайк бас subscribe хийгээрэй. Бас комент бичээрэй над дээр. Тэр чинь юм байна. Чи бас ингэж ярьлаа ч юм уу, тийм юм хум ч юм уу, гой сэтгэгдэл янз бүрийн юм бичээрэй. Тэгээд бүх цаашдынхан ажил амьдралд нь бүгдэнд нь амжилт хүсье. Манайхаа. Баяртай.